Зайл Норвил компани Гамбатрийн Камдер гэдэг компани хүмүүс одоо энэ моддыг шилжүүлж байгаа байт нэ. Ингиж шилжүүлдэг гээд ингээд хуглаад хараа. Хуглаа тоглоо явж хараа. Зүгээр ингээд хуглаад хараа. Огол огол татаад хуглаад ингиж мод шилжүүлдэг гээд хараа. Харж байгаа та моддыг хуглаж байгаа юм. За эргүүд байдлаа айлж ин да энэ хүмүүс тий. Харж хараа. Ингиж одоо ингиж модыг шилжүүлдэг гээд хуглаж. За хараа. Одоо суур бүрийн хараа. Ингээд ингэ хуглаж. Ингээд ингэ хуглаагалаа очиж хараа. Тэр модыг хуглаагалаа очиж. Ийхүү байдалтай байна да. Энэ одоо өргөдөө гамбай энэ чинь 25 нохор байш байх юм гэвэл модыг ингэ шилжүүлдэг гинэ. Яа бүгдийг хугалж байгаа. Тийм. Энэ нэг үүди үр гэж видео бол тэгээд зарсан, энийг зарсан, энийг ухсан, энийг тий ингэ сүйтгсэн, сөнөөсөн бүх хүмүүс нь бас хүртэх юм аа хүртэхгүй л мэдээ тэгээд. Ааштай.